төрийн үйл хэрэг өндөр ёстой ихтэй хариуцлагатай үргэлжлэх ёстой. Гэтэл дотоодын төдийгүй олон улсын анхаарал төрсөн оюутлын төсөлтэй холбоотой асуудалд улсын хурлын гишүүн Ганбаатар болон хууль зүйн дотоод хэргийн сайд Нимбаатар нар хэрхэн хөнгөн хандаж төрийн албан бичгийг боловсруулахтаа албан бус байсан нь Монголын төр хэдийн хэмжээнд төсөлдснийг харуулж байна. За энэ дээр миний төрсөнд ган долгаар гээд одоо Лондон боловсрол эзэмшсэн хуульч мэргэжлэгтэй тэгвэл хүн чинь тэгэл аргаа болохоор мө дүүнрээ зовох юм биш үгүй чи унш гээд нөхрийг өмшүүлээд нөгөө төгн хар мянган юм хэлхий заримыг би ойлгохгүй заримыг ойлгох. Ингээд энэ хуулийн чинь нарийн хэдий би оюутгаар олон жил явсан ч гэсэндээ тэгэл нөгөө мэрэгжлийн хүнээс л асуусан шүү дээ. Тэгэхээр нөгөө солонгоо нөгөө та нар ажиллана шүү дээ. Одоо ингээд хурдан тус баталгаа. Тэгэхээр миний хүсэж байгаа зүйлүүдээ би хэлчихье. Тэгэл өргөжлүүлнэ гэдгээ бичихгүй бол за тэгээд цацсар дондор хулгай орчих гээд байгаа. Та нар ямар дарамттай байгаа би мэднэ. Энэ бол мэдээж зүйл. Зөвхөн миний нэг зарчим. Хизээс нь хүн хэлэхгүй юмсан гэж нэг улс төр хэлэмсэл гэж нэг тангар өргөцсөн хүн ерөөсөө нэг төвчээрэ барьж байгаа юм даа. За тэгэхээр өмнөх нэхэмжлээ тэр хэвээр нь өргөжлүүлнэ гэдэг дээр та нартай санал нэг байгаа гэж бодож байна. Мөн 1-р сарын 22-нд Нью-Йоркийн шүүхтэр нэг хурл болох гэжсэн шүү дээ. Солонгоо мэдж байгаа тийм ээ. Тэр хурлыг манай зүгээс нэхэмжлэл гаргаж ирж цуцлуулсан байхгүй бид нэхэмжлээс татгалцлаа гэж хэлж. Тийм бадаа юм хэлж байгаа байхгүй. 30 минут үргэлжлэх энэ үтсний бичлэг бол олонний анхаарлын төвд орсон оюутлах төсөлтөд холбоотой маргаан засгийн газрын төвшөнд хэрхэн үргэлжилж байгааг харуулна. Оюутлах төсөл авилгажиж Монголд ашиггүй болж маргааныг Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркийн шүүхэр шийдвэрлэх ёстой гэж улсын хурлын гишүүн Ганбаатар үзэж асуудал өөрөөх нь санснаар шийдэгдэх хүртэл үйлсгэлэн зарлаад байсан. Удалгүй түүний тэмцлийг хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар дэмжиж засгийн газраас оюулгын төсөлтөд холбоотой маргааныг шийдвэрлүүлэх шинэ ажлын хэсэг гарч байгааг Ганбаатар гишүүн танилцуулж хамтарт ажиллах болсноо танилцуулсан юм. За ингээд тэдний зөвшөөрөл өчтөр арай ажлын бус цагт үргэлжилж хоёр тал хилцээрийн ширээнд суусан. Гэхдээ өндөр өсөйгдөр явагдах төрийн хилцээрт засгийн газар улсын хурлын гишүүд ажил хэрэгч усаар шинэ цагт яаж яаруу хандж ирснийг хийсэн бичлэгээс харж болно. Энэ бол Монгол төр яаж сэлдэж үйл хэрэгэнд хэрхэн өнгөөдөж эхэлснийг харуулж байна. Оюулгын төсөлтөд холбоотой маргаан цаг алдалгүй шийдэх тулгымсан асуудал мөн ч засгийн газар улсын хурлын гишүүдийн үйлдэл хилцээрийн процесс байгуулах гэрээн ямар ч зохион байгуулалтгүй ажил хэрэгч усаар үргэлжилснийг харуулах Facebook шууд дамжуулалт нотолсон юм а. За улс орны эдийн засаг гадаад харилцаанд чухлаар нөлөөлөх асуудлыг шийдэх засгийн газар салбарын ям хэрэг эрхлэх газар гээд шатраалсан төрийн институттэйч Монгол төрийн гэрээ хилцээрийг нэг шүнийн дотор хэрхэн яаруу сандруу байгуулахар чичирсэн нь эмгэнэлтэй байлаа. Би өнөөдөр зүгээр гинтхэн зөвлөгөр байж байгаа л үзэсгэлэн зарламаар санагдаад нэг үлс мөрч санагдаад тэгээ гараа гүйцсэн хүн биш шүү. Манай улсын эдийн засаг бүтэмж багтай.